Эртний үг дээдэс маанч гэсэн заримдаа муу өдөртэй л байсан байх та. Араат нь зугтаачих нь эсвэл гал нь асахгүй. Гэхдээ түүнийг тайвшруулах арга бас бий шүү. Өглөөний кофе бол өдрийн эхлэл төдийгүй амьдралын амтыг мэдрэх боломж юм аа. Их эзэнт гүрнийг байгуулахад амаргүй. Дайн тулаан их аян дайн гэдэл заримдаа баатруудын минь төвчээр барагдах үе гарна шүү дээ. Гэхдээ түүнийг тайвшруулах арга бас бий шүү. Аливаа асуудлыг шийдэхэд кофе хангалттай. Хувьсгал хийж эх орныхоо төлөө зүтгэнэ гэдэг амаргүй даваа шүү. Жагсаал, сургууль, харуул манаа гэдэл бухимдах үеч гардаг л байсан байх та. Гэхдээ түүнийг тайвшруулах арга бас биш шүү. Сайн кофе бол сайн өдрийн үндэс. Амьдрал богино, кофе ууж амж. Замын түгжрэл, ажлын ачаалал торгуул, зээл нийгмийн сүлжээ, улс төр утаа үнээр энэ дижитал 90 100-ны завгүй амьдралч бас л кофегүй бол хэцүү шүү. Та зүгээр л кофе бинэд суух хэрэгтэй. Үгүй. Үгүй та хаач нү вэ?